Өнөөдөр шүүх хууль хяналтын байгууллагын эргэн тойронд дүрлсэн гол сэдв хоёр эрдэнэ багт. Хоёулаа нэг тойрогт нэр дэвшиж өрсөлдөж байгаа. Нэг нь Монгол Ардын намаас, нөгөөх нь ардчилсан намаас. Нэг нь жаргалт болгын эрдэнэ багт, нөгөөх нь домдогд орч эрдэнэ багт. За энэ хүмүүс дээр бас одоо шүүх хууль шүүхийн байгууллагаас авчирсан хаалт давж гарахад бас тун төвхтөө нөхцөл байдлыг үүсгэсэн байна. Та яах вэ? Ямар учир тань? За ямар ч байсан жаргалт болгын эрдэнэ багтыг бол 6 дугаар сарын 22-нд хүртэл 20-оор бас 20 хугацааг нь үргэлжлүүлчихсэн гэсэн. Шүүх хурл өнгөлөгчдөөсөө татгалцсан байлээ тийм. Өнгөлөгчдөөсөө татгалцаад шүүхийг нь шүүх хурлыг нь 22-ын хүртэл хойшлуулсан. 22-ын хүртэл хойшлуулахдаа тасан сэргийлэх аргамжийг нь хэвээр үлдээсэн. Үргэлжлүүлсэн. Ингээд энэ хүү 22-нд суллагдах нь байна шүү дээ. Одоо суллагдахгүй юм уу? Үгүй юм. Гэхдээ за хэрвээ сайнаар бодоод 22-нд гарлаа гэж бодоход 22-нд сонгуулийн сурталчилгаа хааж байна. Үргэлж юм бол иргэд олон нийтэд уулзах, мөрийн хөтөлбөрөөр танилцуулах, сурталчлах тэр боломж нь бүгдээр хязгаарлагдаж байна. За асуудлыг бид бол одоо иргэд үзэгчд маань зөндөө зүсэн зүйлээр шүүмжилж ялээ санал сэтгэлийг авч байгаа. Тэр шүүмжиллүүдийг хүлээж авлаг байх уу? Гэхдээ нэг л зүйл байна. Эрдэнэ нотыг өмөрөөд ийн гэж. Чи яагаад энэ эрдэнэ батуудыг өмөрөөд байгаа юм гэж? Уу бид нар чи эрхцүүд төр амьдарч байгаа шүү дээ. Хууль иргэн болгонд эрхтгэгчл үйлчлэх ёстой юм шүү дээ. Тэгээ ийм зарчим, ийм эрхцүүд нийгэм ижил тэгш үйлчлдэг болох нийгмийн төлөө л явж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Сонгуул бас тэрлүү чиглэж байгаа гэж ойлгож байгаа. Эрдэнэ нот гэдэг хүн буруутай. Зөвхөн энийг нь хууль шүүхийн байгууллага шийднэ. Шүүн. Аль ч эрдэнэ нотын. А гэхдээ энэ дээр нэг юм хуваарлалт нь шавгүй нэг тэгшгэл нөхцөл байдал үүсэтэй шүү дээ. Тэртээ тэргүй энэ хүн усад ийм хэмжээний хохирол учруулсан энэ төр гэдэг таанарт хууль шүүхийн байгууллага хангалттай нотлох баримт бүрдсэн гэж яриад байгаа юм. Тийм юм байсан бол нэр дэвшигчийн үнэмлэхээ авахаас өмнө татахгүй байсан. Монгол Улсын сонгуулийн байгууллага ч гэсэн нэр дэвших үнэмлэхийг нь тэгвэл өгөхгүй байхгүй байсан. Таанар чадсан шүү дээ зарим хүмүүсийнхийг өгөхгүй чадсан мэт дээ. Тэгээ ингээд нэр дэвшигчийнхээ үнэмлэхийг авцны дараа нь эргүүлээд татдаг, хорддог, цагддаг энэ нөхцөл байдал чинь хуулиа зөрчөөд байж тээ. Өмнө нь тэгжсэн юм билээ л дээ. Бас нэг 12 оны сонгуульд ч лөө нэг нэр дэвшигчийг сонгуульд оролцох гэхлээр нь тийм байшаа. Наад хүнийг чинь одоо удахгүй шүүхээр ял өгөх гэж байгаамаа. Сон нэр дэвшигчээр бүртгэхээс татгалзаарай гэдэг ийм юм явьжсэн. Одоо энэ үлгийн батдер, эрдэнэ батдер яг ийм зүйл явьж байгаа. Хэрвээ энэ сонгууль олог байсан бол бас процесс яаж үргэлжлэх байсан бэ гэдэг нь бас сонирхолтой байна. Тэгээ ингээд байгаа юм хүүч. Сонгуулийн үеэр нэг иймэрхүү улс төржүүлсэн үйл явдал. Одоо ингэж байгаа заяа. Энд чинь юу вэ? Би чамд нөгөө хилээд чинь хуваарлалтын шаг байна гэдэг чинь. Одоо ингэж байгаа. 10 тэрбум төгрөгийн барьцаа барьшуулчих чинь. 10 тэрбум төгрөгийн барьцуулах барьцаа алга байж тэгээд нөгөө түүл хоригд. Гэхдээ тэгвэл яаж хийж байгаа өгч үйлдвэр объект юм хүн барьцаалж болох юм 10 тэрбум төгрөгийн чинь барьцаа өгч байгаа гэдэг нь. Энэ хараа. Энэ аймаг авилах ч байгаа. Энэ 10 тэрбум төгрөгтэй. Харсна уу танах. Гэдэг ийм юм энэ болвол эрүүл цэвэр өрсөлдөөн сонгуул сонголт биш. Энийг л хийж байгаа. Түүнээс Эрдэнэ Батуудын буруутай зөвтөө бол боорста бүр 80 дугаараас хойш. Тэгээд хамгийн сонирхолтой нь одоо энэ шүүхийн хаалган дээр очоод ингээд татагдаад байгаа хүмүүс. За тэгээд тэр олон тэрбумын барьцаа шаардлагатай байгаа тэр хүмүүсийн асуудал чинь өөрөө цаанаа нэг улс төрийн том агуулга тоглолт болоод явж байна л та. Одоо өнөөдөр жишээ нь дондог дөржийн эрдэнүүдийг хилээр гарахыг хоригдсан юм шүүхийн шийдвэр гарсан байгаа юм. Өөрөө шүүхийн танхимд ирсэн гэж байгаа. За тэгээд өөрөө шүүхийн танхимд ирээд нөгөө хамт нэр холбогдоод байгаа хүмүүс нь ирээгүй. За тийм учраас шүүх хурлыг 7 сарын 1-нд хүртэл хойшлуулж байгаа юм. Тэгтээ улсын хилээр гаргах хориг тогтоосон. Хилээр гарахыг нь хоригдсан. А тэгэнгүүт ингээ шүүхээс нэг шийдвэр гарлаа шүү. Улсын хилээр гарахыг хориглолоо. За тэгтээ шүүх хурлыг гин буруутан шүүх хурлыг 7 сарын 1-нд хүртэл хойшлууллаа гэнгүүт л нөгөө сэлэнг даяар Эрдэнэ нотод 8 жилийн хорих ял оноо чижээ гэсэн ингээ шуугаан тэгтэж байгаа байхгүй. Одоо нөгөө цуурхал сонгуульд өрсөлдөж байгаа сонгуулийн үе гэдэг зүйл чинь ерөөсөө яг ийм нэг юмыг бий болгох шиг юм байна л. Сонголтод нөлөөлөх агуулга. Сонголтод нөлөөлөх агуулгуудыг л ингээл ям боломжийн хэлбэрээр бүгднгээр нь хийдэг юм. Ийм ийм зүйлийг бид нар чинь бас нэг мэдсэн ч мдэггүй юм шиг харсан ч хараагүй юм шиг өнгөрч болохгүй байгаамаа. Эн чинь одоо альж талаас нь бодоход бодтоо. Өөрөө хууль шүүхийн байгууллага нь хуулиа зөрчөөд яваад байгаа үйлдэлтэй чинь л одоо үнэхээр илэрч чадахгүй байхгүй. Тэгэхээр иргэнд та энэ хууль шүүхийн байгууллага хуулийн дор ижил тэгш байх, хуулиа дагаж мөрдөх үүрэг тавих эрхгүй л болж ийн гэсэн үг шүү дээ. Тэр агуулгаараа. Тэг ийм зүйлд одоо би олон нийтийнхээ уул ямар төрхөрж байгаа шүү. Зүгээр юм бодчороо л гэж.